Миний хүүчин нэг чихэн бюрократи буюу ингээд бичилж их тэгээд дилбэн хөгжөөгөө суг битүү гэж яддаг байхгүй юу? Хүү маань одоо төрөлхийн хоёр чихний суг битүү. Тэгээд гадны дилбэн хөгжөөгөө одоо сонсголын хэвшилтэд төрсөн. Одоо янзэн бүрийн судалгаад 6000 хүүхдийн тутамд нэг төрдөг. А 1000 хүүхд тутамд 5-6 төрдөг юм уу те. А яг юунаас үүдэж яг ийм бэрхшээл үүсэж байгааг бол дэлхийн айлч улсад тогтоогоогүй. Гадуур явж байгаа тоглоомын талбай мал өдрөл манай хүүг ингээд тойроод хүүхдүүд зогсчихдаг. Тэгэл энэ чи хац, энэ чи хац, энэ яагаад юм ингээд. Хүүхдээ хөтлөөд явж байгаа хүмүүс айгүйх хардаг. А зарим хүмүүс нөгөө нь ингээд сонсголын аппаратыг ингээд шууд бариад авдаг. Насан турш хүмүүс ч гэсэн те. Гэтэл энэ аппаратыг маань бид нар ч нөгөө 20 сая төгрөгөөр нэлээд л юм болж иж авч ялаа шүү дээ. Одоо олон сайхан сэтгэлтэй монгол хүмүүсийнхаа буйнаар одоо хүү маань сайн сонсож байгаа, хэлд орсон. Тэгээд нэг удаа хэжээ намайг тэр хоёрыгч тгийж яриад ах юм. Тэр нь яг юу гэсэн үг юм бэ гэд одоо яг ингээд томроод ирэхчихсэн манадаас суугааддаг. Бид нар чинь баян хүүхдийнхээ урд дуур ороод хүүхдээ хамгаалаад яваад ич чадахгүй шүү дээ. Яг нийгмийн харилцаанд яг ганцаар ингэн бий даалгаж оруулах хэвээр. Бүх зүйл яг нэг хэвэн байх хаалбгүй. Одоо хүн болгон хоёр гартай, хоёр чихтэй, одоо хоёр нүдтэй байх хаалбгүй юм а гэдгийг одоо хүүхдүүдтэй багаас нь сайн бид нар эцэг эхчүүд маань ч гэсэн ойлголж өгч явах хэвээр юм болов уу? Бид нар хүн болгон өөр өөр юм гэсэн онцлогтой байдаг тийм чи яг тэрүүгээр нь л хүлээгээд авчаасаа гэж. Я ярьдаг хин гэдэг вэ? Сар буян. Сар буян. Би ч маань сар абу. Абу гэж дууддаг тийм үү? Аа. Цаа чичэг. Тэгэл хэдэн настай юм? 8. Энэ хэдэн настай? Чатаро 8 настай. Абу 4 настай. Нэр хүмүүс над эдг бил эдг навж үлдчихэ. Одоо таяр асуултанд хариулж чадвал бэлэг авна. Асуулт хайрцгийн дотор байгаа. Харин чадахгүй л бэлэг авахгүй. Ясан сарамгийн сонирхолтой байна уу? За, асуултаа аваарэ. Улаан өнгөн дээр шар өнгийг нэмбэл ямар өнгө гарах вэ? Улаан шар. Аа! Хариулт чадсан учраас бэлэгтэй. 7 8 9 10 11 А, мача үгүй. Нөгөө энийг наваа тэгэд энийг ингээ тэгэд яс зинзаа эсэг нь аваад тэгэд иглүүлээд тэгэд ийм болчтой. Ой, тоглож. Нэг. Нэг. Ээж нь хэдэн настай вэ? Ээж надад хэлж өгөө. Аа, энэ шаа. Хэдэн настай вэ гэж байна? За, хэдэн настай юм шиг байна? 3. 3. 7. Би наасан. Би 7 настай байхад өмнөд би өмнөгийн сүсэг өдөр олоог байв. Болгочихсон чи сүсэг өдөр олоо тэгээд бэлгийн өгөө тэгээд 8 настай. Тэгвэл апугийн ээж нь чадаргаас дүү юм уу? Ээж. Таны ээж апус дүү гин үү? Чи өөрөө 3 настай гэсэн шүү дээ. Энэ асуултанд хариулж чадаагүй ч гэсэн авах гэж байсан бэлгийг нь харуулъя за. Монголго. Гар аруут. Та хоёрын бэлгийг авах байсан юм уу? Яг авахгүйсэн. Сүүтэй, банштай, шүлттэй хоолыг юу гэж нэрлэдэг вэ? Илэн. Бодотой ш. Бодотой шүл. Банштай. Цай. Бидтэй. Хариутай. Онгоц далайн дээр юмчтэй тэгээ цомтой л юм биш. Хог сурвалдаг зүйлийг юу гэдэг вэ? Тоо сурвалж.
хоёроос бэлэгтэй. 7 8 8 юус. Юу юм? Таш. За идмээр байгаа хүүхд нь амаа ангаагаарэ. Вэж ар ингэж тойлохоор ар байдیں۔ Би тэгтээ хөлөндөө хуруутаа штт. Би ч бас. Тэгэхээр чи бид нэр хэдэн хуруутаа юм бэ? 10. Гаранд 10 хуруу. Хөлөнд 10 хуруу. Нийлээд хэд вэ? 20. 10 дээр 10-ын нэмгээр яг 20. Хариулт чадсан учраас бэлэгтэй. 7 8 9 10 ан бэлгээ хаахгүй шүү өнөөдөр. Ан машин намаас дэж насных юм биш. Тэгэхээр энэ нөх юм биш. Намаа Цэрэн гэдэг 27 настай. А миний хүүг болохоор Асар Буян 4 настай. Намаг мянган замын их жаргал гэдэг 32 настай. А хүүг маань цогтоочр гэдэг энэ жил 7 настай. Одоо тэтгэлгийн багш нар бол амар сайн хүлээж авсан. Аль талаар сонсдгийг мэднэ. Яг ямар төвшин байдгийг мэднэ. Төнгөтэй бүх зүйлийг яг тэр талд нь ингээл дахин дахин тайлбарлал явадаг. Сургуульд орохоос хамгийн их айцтай лгаа. Тэгээд ямар бэрхшээл гарах бол яаж хүлээж авах бол заавал одоо сонсголын бэрхшээл гэлгүй те. Одоо бүх төрлийн бэрхшээлээ хүүхдүүдтэй багаас нь сайн ойлгуулж тайлбарлаж өгч байгаасаа гэж хүсэж байна. Ирээдүйд миний хүүтэй тоглох найзууд, миний хүүд хичээл заах багш нар ч юм уу, миний хүүг хүрээлж байх хүмүүс зүгээр л энгийн төвшөнд л харж үзээсэй. Зүгээр байдаг л хүүхэд. Тэгээд нэг харсан бол аа ийм юм байна л гэж орхич. Энгийн хүмүүс шиг л байлгамаар байна.